газарт өмнө нь шороо хийсэн ганц хоёр модноос өөр зүйлгүй газар үжээ. Ингээд 2014 оноос эхлүүлсэн ажил өнөөдөр дуусч, энэ хүнэлтийг хийж байна. Цэцэрлэг төрөлийн ажлыг их модон компани хийж гүйцэтгсэн, иргэд амралт чөлөөт цагаа өнгөрүүлэх сайхан газар тоолсондоо сэтгэл хангалуун байгаа юм аа. Бэлэн бодоод байна. Аа, өмнө юм байгайг үл тээ. Энэ бол янз одоо хүн бүхний ирдэг газар болчихлоо шүү дээ. Ийм хүн цугларсан өнөөдөр нээлттэй хэлээ, туусан хайчлаа тий. Гоё юм одоо ингээд хүүхдээ хүртэл би одоо холоос ирдсэн байж шүү дээ. Өмнө нь болохоор нэг сонио дотор нь ганц хоёрхан мод тэгэл ерөөсөө цууш хороод юуч байгаагүй. Нэг зэмэрсэн төмөрт ахшаал байсан. Тэгээд яг анх баригдаж байгааг нь харахад нөхөр гоё харагдчихсан та. Нилээн хитэн хүн ажиллаж байгааг харагдчихсан. Ийм болчлоо одоо сэтгэл ямар байна? Үнэхээр өндөр байна. Тэгээ одоо ерөөс зуны амралтар чи хийх юм нэг байдг болохоор энд ирээд бахаар нөхөр гоё байна. Энд бол ер нь үнэхээр гоё байна. Их хүүхдүүдийн сэтгэл татсан. Тэгэл хүмүүс их цуглаж байна. Их гоё өдөр байна. Намайг нэг ундрах хөлгийн их шиг хагддаг. Тэгээд энэ гоё талбайтай болсонд баяртай байна. Тэгээд хүүхдүүд бид нар ч нөгөө талбайтай болсон болохоор. Цэцэрлэг түрээлэн нутгийн өнгөөзөмжийг нэмэх, жуулчдыг татах зорилготой төдийгүй нутгийн иргэдэд худалдаа үйлчилгээ эрхлэх боломжийг олгож байна. Авт зогсоол хиймэл нуур гээд энхүү хүрээлэн цогцолбор хэлбрээр энхүү бүтээжээ. Бид энэ бүтээн байгуулалтыг хийхдээ иргэдийнхээ одоо чөлөөтсөгийг зөв боломжсон өнгөрөөр аяд тухтай байх тийм үү? Аймгийнхаа хотын одоо нөө өнгөөзөмжийг сайжруулах зорилгоор энхүү бүтээн байгуулалтын ажлыг хийлээ. Тэгээд одоо 4 жилийн хамгийн төгсгөлийн бүтээн байгуулалтын ажил маань өнөөдөр ашиглалтанд орж байгаа. Баяртай. Баян-Онгор аймагт бол үнэхээр Монголд сүүлийн хэдэн жил байгаагүй том бүтээн байгуулалтыг хийсэн юм байна. Олон сайхан зүйл энэ цэцэрлэг төрөл ингээл ингэхэд Монгол улсын хаанч байхгүй юм сайхан цэцэрлэг төрөл хийсэн. Ингээ өнөөдөр төмний нүдэн дээр ил байна л да. Тэгэхээр нөө ажил хийсэн нэг одоо үгүйсэгдэг одоо тийм ухаа явдал бол бас байгаадах шиг байна. Юу ч хийсэнгүй тэм мэйжлээ тэр нь болохгүй байна. Ийм юм мэйжлээ энэ нь болохгүй байна гэдээ дандаа нэг сөрөг юмнууд явагдаад байгаа учраас ард түмэн маань бас энэ хийж байгаа бүтээж байгаа хүмүүсээ харж сэн сонгуулаар одоо оюу ухаан гарган сонгох байх л гэж бодчих. Баянхонгор аймагт явагдаж байгаа бүтээн байгуулалтын ажил цааш үргэлжлэх бөгөөд хөдөө хотын ялгааг арилгаж, иргэдэд аяд тухтай ажиллаж амьдрах орчныг бүрдүүлэх зорилготой. Баянхонгор аймаг улсынхаа шилдэг 5 аймаг болохоор зорж байгаа. Сэтгэл байвал ажлыг хийж болдог гэдгийг өнгөрсөн хугацаанд ажилласан хүмүүс ийхүү батлан харуулсаар байна.